За өнөөдөр Монгол улсын их хурл дээр өдөө аж ахуйн салбарт маш чухал амьдралд ойрхон одоо нэг хуулийг одоо батллаа, хууль эцэлэн батлагдлаа. Энэ ямар хууль вэ гэхээр төрөөс олох хурамшууллаас эрүүл мэнд нийгмийн даатгалын шимтгэлийг суутганд тооцох тухай гэдэг ийм хуулийг баталсан. Тэгээд энэ хуулийн одоо нийгмийн бодлогын байнгын ороо ануучин даргатай нийгмийн бодлогын байнгын ороогоор орж хилцэгдсэн. За дээрэс нь эндээс байнгын ороос гарсан ажлын хэсгийг улсын хурлын гишүүн сандаг очир ахаж ажилласан. За тэгээд хууль санаачлагчд нь бол миний бие, за Батлуут гишүүн, Жэ Батэрдэн гишүүн, Наран Баатар, Мөнх Баатар, Адиа Сүрэн, Ганибал, Дэ Батэрдэн нарын Бэсэн нарын 10 гишүүн одоо энэ хуулийг санаачилсан. За тарган мал тал бүрийн ашигтай гэдэг шиг төрөөс олох хурамшууллаас эрүүл мэндийн нийгмийн даатгалын шимтгэл суудлын тооцож байгаа энэ хууль бол маш олон төрлийн ач холбогдолтой. Тухайлах юм бол хөдөө аж ахуйн салбарт ажиллагсад тэр дундаа малчид, пермрүүд, ногоочд, тариаланчд төрөөс авж байгаа урамшууллаасаа сайн дурын үндсэндэр эрүүл мэндийн даатгалын шимтгэлээ тэр нь жилдээ 66 сая төгрөг байдаг. За сайн дураар нийгмийн даатгалын шимтгэл төлдөг хүмүүс бол жилдээ 890 сая төгрөг төлөхөөр болж байгаа. Тэгэхээр энэ хоёр одоо хүний амьдрал зайшгүй хэрэгцээтэй өвдөхөөрө хэрэгэлдэг өндөр наснд гарахаараа тэтгэвэр авдаг энэ хоёр шимтгэлээ төлөх боломжийг нь энэ хууль олгож өгж байгаа гэдэг өгж байгаа хамгийн одоо чухал ач холбогдолтой байгаа. За дээрэс нь эрүүл мэндийн тухай хуулинд санхүүжилтийн гүйцэтгэлийн санхүүжилтийн тогтолцоонд орулсан. А энэ бол юу гэж байгаа гэхээр хүмүүс зайлшгүй эрүүл мэндийн даатгалын шимтгэлийг төлчөөж төрийн энэ үйлчлэгийг авахар болж байгаа гэсэн үг. Өөрөөр хэлбэл эрүүл мэндийн даатгалын шимтгэлээ төлцсөн хүмүүс маш олон төрлийн одоо боломжууд энэ хуулиар нэгдэж гисэн. Тэгэхээр төлөөгүй хүмүүс энэ одоо боломжийг ашиглаж чадахгүй, дээр нь бэлэн мөнгөөр маш өндөр төлбөртэйгээр эрүүл мэндийн үйлчлэг авах болж байгаа маа. За дээрэс нь нийгмийн даатгалын багц хууль парламентээр хэлцэгдэл явж байгаа. Энэ хуулийн гол концепц дотор нийгмийн даатгалын шимтгэлийн хамрах хүрээг өргөжүүлэх гэдэг ийм асуудал байгаа. Тэгэхээр хамрагдаж чадахгүй хэн байгаа вэ гэхээр жилдээ маш одоо цөөхөн удаа бэлэн мөнгөний орлого олдог малчид. За дээрэс нь төр төдийлөн гар хүрч чадаагүй байгаа ногоочд, тариаланчд энэ одоо хамрагдаагүй хэсэг дотор орсон байгаа. Тодорхой хэлэх юм бол 3 малчин тутмын нэг нь л эрүүл мэндийн даатгалын шимтгэл төлж байгаа. 5 малчин тутмын нэг нь л нийгмийн даатгалын шимтгэл сайн дураар төлж байгаа. Тэгэхээр энэ төлөгдөхгүй байгаа энэ хуудыг төлөх боломж нь энэ карманаасаа шууд бэлнээр биш, төрөөс авч байгаа урамшууллаасаа суудгаар төлчих иймд боломжийг нээж өгсөн ийм хууль байгаа. А улсын төсөөс ямар ч одоо дарамт байхгүй, төсөөс ямар нэгэн нэмэгдлгүйгээр нэмэлт одоо санхүүжилт гарахгүй гэдгээрээ бас онцлог ийм хууль байгаа. Тэгэхээр өнөөдрөөс эхлээд энэ хууль батлагдсан 23 оны 10 сарын 1-ээс хэрэгжиж эхэлнэ. Энэ хооронд бид нар иргэд рүүгээ энэ хуулиас сурчлах, хуулийнхаа хүрээнд ашиглаж нөхцлөө сайжруулах гэсэн энэ одоо зүйлүүдийг бас хөдөө аж ахуй яам, нийгмийн хөдөлмөр нийгмийн хамгааллын яамтайгаа хамтарч сурчлагаа хийж иргэдтэй энэ боломжийг хууль энэ дагуу ологдсон эрхээлэх боломжийг нээж өгнө гэж ингэж ойлгож байгаа. За тэгээд товчхон мэдээлэхэд юм байна. Асуулт байвал хариулъя. За төрөөс хөдөө аж ахуйн салбар 5 төрлийн урамшуулл олгодог. Ноосонд килограмм тутамд 1000 төгрөг, арьс ширэн дээр богийн арьсанд 3000, бодын арьсанд 15000 төгрөг, пермрүүд тушаасан литр сүү тутамдаа 500 төгрөг, хүнсний ногоо тариалагчид төмснөөс бусад хүнсний ногоон дээр тоон тутам 100000 төгрөг, тариалын эрхлэгчид тушаасан 2-р зэргийн улаан буудынхаа тоон тутам 80000 төгрөг гэсэн ийм урамшууллуудыг авдığım аа. Тэгэхээр энд ойролцоогоор улсын төсөөс жил болгон нэг 60 орчим төрөм төгрөгийн урамшууллыг өдөө аж ахуйн салбарлаа өгдөг. А энэ урамшууллаас нь л сонголттойгоор иргэд маань эрүүл мэндэд эхлээд дараа нийгмийн даатгалын шимтгэлээ төлөх боломжийг нээж өгч байгаа гэсэн. Урамшуулл нь хөдөө аж ахуй гэж байдаг. А ер нь бол тийм. А Америкч, Англич, Австралич, ер нь Монголч төр ер нь хөдөө аж ахуйн салбар бол хүмүүсийг хүнс хөнгөн үйлдвэрүүдийг түүхий дээр хангадаг салбар учраас бүх одоо оронд татац буюу урамшууллын бодлогыг авч хэрэгжүүлдэг гэдгийг бас энэ ташрамт хэлье. Тэг. Зөвхөн хөдөө аж ахуйн салбарт олгож байгаа урамшууллаас гэж ойлгож байна. За.